баярлаа амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлаа. Бано баан аа самано цолмон гэрэл эгчтэй арэ. За өрөм дөхөргөө өрөг сайхан өнгөрүүлж байна уу та? Оо тахан. За тантай хөтөн нийслэл Улаанбаатараас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө мэн танд өнөөдөр болж буй Мартин амны баярын мэндийг хүндэтгэх үргэе. За энэ сахууд манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртхөө жавхлан төгсөөс нь танд зориулсан мэдчилгээ илгээсэн байна. За баярлалаа. Тий. Хайртай хүүгийнх нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? Боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье. Юу нэмэн хайртай ээжтэй энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе танда. Олон улсын эмэгтэйшүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэж байна. Аз жаргалын амин төлхөөр ачлал харийн арван ондрог итгэл сэтгэлийн нандин эрдэн хүний ертөнцийн гэрэл гэгээ болсон хүн цэцгийг ургуулагч сайхан ээжтэй хүн хязгааргүй хайртай шүү. Хүн ээжээрээ хаанч явсан бахархаж ийм сайхан ээжтэйдээ үнэхээр их баяртай явдаг. Хайртай гэдэг үеийг тэр болгон хэлж чаддаггүй ч гэлээ сэтгэл зүрхэндээ ээжийгээ үргэлж нандинаа хайрлаж явдаг юм шүү. Тандаа баярын мэндийг хүргэе гэдэг. Аа үүрт хамт байгаа ч ээжээ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За авила хүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Хэрвээ хүмүүс цэцэгхэн гэвэл хэр талын хинцхэн сарнай нэби хэрвэн дэлхий шиг ачлалтайч таныха алгны толион байж тарна арван дэлхий шиг ачлалтайч таныха алгны толион ургасан байж тарна өнгийн цэцгийг тансагхан гэвээ Өнөөдөр болж буй Мартин амны баярыг тохиолдуулаад хайртай ээжээ Цолмон гэрэлтэй хайртхуу жавхлан төгсөөс нь илгээсэн мэдчилгээг дөнгөж цаврагд дууслаа. Хэрэгэ Цолмон гэрэлтэйгээ холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхэн энэ хүмүүс чи танд хайртай хүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болоо?
Баярлалаа. За тэгэлгүй яхав. Таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөйг үсэй. Таны минь амьдрал өргөж чадж шаргалаар дүүрэн байг. Ориог сайхан өнгөрүүлээрэй та. Баярлалаа. За баярлалаа. Маш их баярлалаа. Танд баяр та. Баярлалаа. Амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлалаа. Хац чаргал бэлгэлсэнд